Сайн байцгаана уу, эрхэм хүндэт сонсогчид, тэмээн тартай Монголын ард түмэндээ энэ өдрийн түмэн амгаланг айлтган мэндчилъя. Энэхүү өнөө цагийн өнгөн дурлаж буй хурдан буянгуудыг танилцуулах цуврал дугаарын маань дөрөв дэх дугаар бэлтгэн хүрэхэд бэлэн болсон байна. Энэхүү цуврал дугаарын маань дөрөвдүгээр дугаарт Дундгов аймгийн Өндөр шил сумын уугуул, Өмнөгов аймгийн Номгон сумын суугуул, сумын тэргүүн уяаж Бэлгүүний ууган баярын улаан атыг танилцуулахад бэлэн боллоо. Сумын тэргүүн уяач Бэлгүүний ууган баяр нь 2017 оноос хойш өдий хүртэл 9 жил хурдан тэмээ уяж хурдлуулж 2022 онд сумын тэргүүн уяач хэмээх эрхэм салыг хүртээд буй залуу уяач үлээ. Түүний уяж хурдлуулдаг улаан тэмээ нь Өмнөгов аймгийн Номгон сумын харьяат Жамбал гарвын Батсүр гэж түүний хатам аавынх нь ботхон тэмээ байлээ. Энэхүү улаан тэмээний амжилтыг та бүхэндээ төлөвлөе. 2019 онд Өмнөгов аймгийн Номгон сумын Дэрсгэн нусагийн Тэмээний баяр наадмын хурдан тайлгны уралдааны айргийн 3. Мөн тухайн ондоо Өмнөгов аймгийн Номгон суманд зохион байгуулагдсан хурдан тайлгны уралдааны түрүү магнаа. 2019 онд Өмнөгов аймгийн Номгон сумын Дэрсгэн нусагийн багт зохион байгуулагдсан хурдан тайлгны уралдааны аман хүзүү. 2021 онд Өмнөгов аймгийн Номгон сумын Дэрсгэн нусагт зохион байгуулсан хурдан атны уралдааны түрүү магнаа. 2021 онд Өмнөгов аймгийн Хөрмөн сумд Мянгат малчин Алтан түлхүүрийн Милалга наадмын айргийн 5. 2021 онд Өмнөгов аймгийн Номгон сумд зохион байгуулагдсан хурдан тэмээний уралдааны түрүү магнаа. 2021 он Өмнөгов аймгийн Номгон сумын Дэрсгэн багт зохион байгуулагдсан сумын аврагчлах хурдан тэмээний уралдааны түрүү магнаа. 2022 онд Өмнөгов аймгийн Номгон сум Дэрсгэн нусагийн намрын сарлаг уралдааны түрүү магнаа. Мөн тухайн ондоо Өмнөгов аймгийн Номгон сумд зохион байгуулагдсан хурдан тэмээний уралдааны түрүү магнаа. 2022 онд Өмнөгов аймгийн Номгон сум Дэрсгэн нусагийн цомын авраг шалруулах хурдан тэмээний уралдааны түрүү магнаа. 2022 онд Өмнөгов аймгийн Номгон сумын Дөхөн багт зохион байгуулагдсан хурдан тэмээний уралдааны айргийн 3. 2023 онд Номгон суманд зохион байгуулагдсан хурдан тэмээний уралдааны түрүү магнаа. 2023 он Өмнөгов аймгийн Номгон сумын Дэрсгэн нусагийн цомын авраг шалруулах тэмцээний аман хүзүү. 2024 онд Өмнөгов аймгийн Номгон суманд зохион байгуулагдсан хурдан атны уралдааны түрүү магнаа. 2024 оны Номгон сумын Дэрсгэн нус багт зохион байгуулагддаг цомын авраг шалруулах тэмцээний түрүү магнаа. 2025 онд Өмнөгов аймгийн Номгон суманд зохион байгуулагдсан хурдан атны уралдааны түрүү магнаа. Мөн тухайн ондоо Өмнөгов аймгийн Номгон суманд зохион байгуулагдсан Тэмээчдийн баяр наадмын түрүү магнаа. 2025 оны Өмнөгов аймгийн Номгон сум Дэрсгэн нус багт зохион байгуулагддаг цомын авраг шалруулах уралдааны түрүү магнаа. 2025 он Өмнөгов аймгийн Баруун бус 6 2026 оны намрын сарлаг уралдааны хурдан тэмээний уралдааны айргийн 5. Мөн тухайн ондоо Номгон сумын Дэрсгэн нус огт зохион байгуулагддаг цомын авраг шалруулах тэмцээний түрүү магнаад тус тус хурдлаад буй хурдан буян билээ. Энэхүү сумын тэргүүн уяаж Бэлгүүний ууган баярын улаан ат нь нийт 11 түрүү 2 аман хүзүү 5 айраг хүртээд буй өнөө цагт тодорч гарч ирж буй хурдан буян билээ. Энэхүү сумын тэргүүн уяаж Бэлгүүний ууган баярхдаа цаашдын уралдаанд илүү их амжилтыг хүсэж аймгийн алдарт уяаж болохын өлзийтэй сайхан гэрэлийг өргөн дэвшүүлж гэр бүлд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё.